тэгэхээр хошооны нэгэн онцлогийн талаар онцгой тавхан мэдээж хийж байна. За миний хошооны нэгэн онцлогийн заавар авчирсан боловсрол бүхнийг хамаа тэгээд мэдээж тавхан тэгээд хамтаас яаж чадахаас асуудал дээр суугаад явж байна. За тэгээд дөрөв гэрээ дараас хэлсэн бол хүмүүс дахин заавал хичээлээр хамтаа ирүүлж байна. За шоцчны өмчийг байгаа. За манай хошоод бас ярьж байгаа одоо бүтээн зөвшөөрөлт. Орлого бүтээн зөвшөөрөлт нь орлого бүтээн зөвшөөрөлт юм бас бас ялгаатай. За хошоонд татварын хөнгөлж чөлөөлөлтүүд бас нэлээд байдаг. Мөн малчхан бүтээл байгаа. Одоо өөрийн малтай малчхан үйлдвэрлэх хошооны үйлдвэр татварын онцлог байгаа. Тухайн хошооны үйл ажиллагааны чиглэл тийм онцлогоос мараад тухайн онцлог бас байна. Үйлдвэрлэх юм уу, үйлчлэгээ, үйлдвэрлэх одоо үйлчлэгээ явуулсан үйл ажиллагааны онцлогоос мараад гол онцлогууд бас бичээгээ. За хошооны хууль заасан байгаа. Хошооны хуулийн 22 дугаар зүйлс хошооны өмчийг хошооны өөрийн хөлбөмбөг илүү хамаардаг байна. За тэгэхээр гишүүний оросон хөлбөмбөг байгаа. За болцшгүй стресс хамаарсан байсан. Хошооны хөгжлийн санх өдрөөс бүрэн дэлгэсэн хангалттай бүрэн болон хошоо психологичээр одоо өсөх бүрэн бол эдгээр зүйлс нь хошооны хөгжих хамаардаг. Тэгэхээр энэ хошооны өмч буюу өөрийн хөлбөмбөгтэй холбоотой бүртгэл болон одоо гол онцлогууд ярих болно. Гишүүний оросон хөрөнгөний тухай яг өмчийг хамаардаг яг онцлог байдаг. Тэгэхээр манай хошооны хөрөнгө бол зөвхөн мөнгө хөрөнгө гишүүн нэггүй шүү дээ, тийм ээ. Эд хөрөнгө, бараа материал, мал, тэгээд ажил үйлчилгээ, оюуны өмчийн хэлбэрээр нийлүүлэх учраас энэ оросон хөрөнгөө хэрхэн яаж үнэлэх, яаж бүртгэх юм бэ гэдэг асуулт байна. За тэгээд нэг гишүүний оросон хөрөнгөний дээд хэмжээ хошооны одоо өмч гэж сая ярьсан тэр өмчийн нийт хэмжээ нэг гишүүний оросон хөрөнгөний хэмжээ гэж байна. Нийт хэмжээ 13% байна. Тэгээд гишүүний ороос байгаа хөрөнгө яагаад ч хөрөнгө гишүүд хошоондоо нэг одоо хөрөнгөө нийлүүлснээр эргээд эндээсээ бид ног гэж байгаа учраас энэ гэр хэмжүүл зүйлээ. За тэгээ хошооны гишүүн бол мэдээж хошоонд оруулсан хөрөнгөний хэмжээг хариуцдаг. За дараагийн зүйл бол болцшгүй стресс хамгаалсан юм байна. За болцшгүй стресс хамгаалсан бол хошооны шинжилсэн найдвараар мэдээж тодорхой боловсруулсан. За тэрний үүрэгт болцшгүй стресс хамгаалсан өмнө нь одоо хошоод зарим байгуулсан зарим нь одоо хаанаас байгуулсан мэдхгүй ч юм бас тодорхой байсан бол за энэ эрсдлийн сан болоод борлуулалтын нийт орчим 20% хэмжээгээр байгуулнаа гэж одоо хууль тусгаж өгсөн. Гэхдээ сан болоод заавал байх хэмжээ бас сүүлийн 3 жилийн борлуулалтын орчимаас ирэхгүй. Яг тэгвэл болшгүй стресс хамгаалсан бол бусад одоо үйл ажиллагаанд одоо үед аваад цуцуулахгүй цаашийн энэ нөөцсөн хөрөнгө байх учраас хошооноос санхүүгийн төлөвтэй байдлыг авдаг эрсдэл борлуулалт юм байдаг. Нөөцийн сан учраас хошоод маань хэд хөрөнгө бас байгуулж байгаа бол тэр хэмжээгээр мөнгө маань чиглэж байна. Нөгөө хошоо ямар нэгэн байдлаар эрсдэл үүсгэхэд энэ сан маань хамгаалж бодтой мөнгө хөрөнгө байх
өөрчилж өгснөөр асуусан байгаа. За жишээ авъя. Жишээлбэл одоо оршооны жилийн бодлогын орлого 30 сая төгрөг байсан гэж үзвэл нөгөө оршоо маань 20% эрсдлийн санхаа байгууллагын хөрөндөө тусчжээ. Тэгвэл эрсдлийн 6 сая төгрөгөөр байгуулна гэдэг. Яг нь дүн болцгоо ойр процесс маш жижиг бага авч үзсэн байгаа. Нийслэл тоош дээ. За тэгээд ийм байдлаар эрсдлээс хамгаалах санхүүр тооцох юм байна. За оршооны хөгжлийн сан гэдэг тийм ээ. За өмнө нь бол хуучин хуулиар тусгай зорилтын санхүүр гэж оршоод хэд хэдэн хөгжлийн сан байгуулагдчихтэй байсан. За одоо бол оршооны хөгжлийн сан гэж нэрлсэн. Гэхдээ оршоод энэ хөгжлийн сангаа гишүүдээр дэмжих зорилгоор оршоогоо хөгжүүлэх зорилгоор байгуулж байгаа учраас тухайн оршоо ямар нэртэй сан байгуулсан, хэдэн хувиар байгуулсан, юун зарцуулсан гэх юм бол тухайн оршооны өөрийн шийдэх асуудал. Энийг хөгжүүлэлт хурдаар хэлцүүлээд тэгээд хэрхэн зарцуулгаа одоо журмаар зарцуулах юм боломжтой байгаа. За хандуулсан бэлтгэсэн хөрөнгө дээр одоо өмчийн бүтцийг ярьж байгаа шүү дээ тийм ээ. За хандуулсан бэлтгэсэн хөрөнгө бол оршооны бас өмчийн бүтцийг аваад өөрийн хөрөнгөөр бүртгэх юм байна. За оршоод маань олон төсвөр олон байгууллагатай хамтарч ажилладаг учраас төсвийн дэмжлэг санхүүжилтийн бүлэгтэй хэмжээгээр авдаг. Тэгэхээр энэ одоо бэлтгэсэн хандуулсан хөрөнгөний зарим одоо оршоод орлогоор бүтгсэн хол арга баггүй. Тэгэхээр энэ маань оршооны хөрөнгөд өмчөөр боломжтой байдаг юм байна. Энийг эндээс ойлгож аваарай. За тоног хөрөмжөөр орж иж байгаа тийм ээ мөнгө хөрөнгө бараа мэсрэл ямар ч хэвчтэй орж иж байгаа шүү дээ. Сэтгэл хөдлөм одоо сэтгэлийн одоо гэрээний төслөөс хамаарат бас шууд сэтгэл хөдлөмжөөр орж ирэх юм уу тодорхой хугацаанд энэ одоо төслөөс орж иж байгаа санхүүжилтийг тодорхой хугацаанд ашиглаад үүднийхээ ашиглах төшөө хүсэж авах гэдгээс хамаарат бас хэрвээ эцэг заасан ийм гэрээтэй байх юм бол нэг жилийн хугацаанд энэ санал хөрөмжийг авч ашиглаад оршоо үүднийхээ ашиглах төшөөний хөрөнгө олоо гэж заах юм бол эхний жилийн маань оршооны өмчтөр шууд өөр төрөлтэй бичих юм байна гэж за дараагийн одоо бидний нөгөө манай оршоо тусгай хамгийн гол асуудал нөөцийн асуудал байна гэж ярьжсэн тийм ээ. Орлогоо бид бүхэн зөвшөөрөлтөд дансаар орж иж байгаа мөнгө болгоныг орлого гэж бичиж өгсөн байна. Энэ орж иж байгаа түрүү мөнгө батлах зүйлийг бас ярьжсэн тийм ээ. Орж иж байгаа орлого болгон орлого биш ээ. Энэ мөнгө орлого гэдэг бол мөнгөний орж иж байгаа усаар гарч байгаа усаар хоёрыг ирээдүйд төлөвлөж байгаа зүйл гэж ярьжсэн. Тэгэхээр тэрнээ харж энэ маань яг жинхэнэ оршоо үйл ажиллагаа явуулаад орж байгаа орлого юм байна гэж ойлгож байна. Тэр тусмаа оршооны зурчлалын орлого байна. Дансанд одоо үйлдвэрлэлд нормыг нийлүүлээд үйлдвэрээс орж ирж байгаа мөнгөний түнх нийт магадгүй 100 сая төгрөгийн нормыг гэдэг үйлдвэрт өгдөө. Энэ 100 сая бол одоо оршооны орлого биш. Зөвхөн 100 сая гэдэг үйлдвэрт нийлүүлж байгаа ч гишүүдээс 80 саяар авч байгаа бол зөрүү 20 сая оршооны зурчлалын орж байгаа юм байна гэж ойлгох. Тэгэж бүртгэлээс зурчлалын орлогоо бид тодорхой бүртгэлээс болоод одоо нөөцийн өрөнд өндөр хэмжээний татвар төлөх ийм эрсдлийг өөрсдөө бий болгох байгаа. Тэгэхээр орлогоо бид бүхэн зөвшөөрөлтөө оршооны хууль бүр одоо хуульчилж орж ирсэн. Оршооны зурчлалын орлого гэж юу гэдэг юм бэ гэж тодорхойлсон байж байна. Тэгэхээр гишүүдийнхээ бараа бүтээгдэхүүнийг зуршлан бодлуулсан орлогоос холбогдох цаг бодлуулалтын үйл ажиллагаа одоо оршооны гишүүд төлбөрийг хаснаар юм зурчлалын орлого байна гэж ойлгож байна. За энэ хуулийн оршооны хуулийн дагуу бид бас нөгөө нэгэн бодлогын заав аргачлалтаа энэ зурчлалын орлогоор аль оршоогоо бүртгэх боломжтой шүү гэдгээр жишээ авч ингэж онцлсан байгаа. Тэгээд та бүхний одоо санал дэмжлэг бас хийж өгөх шүү. За нөгөө жижигхэн жишээ авъя. Одоо өөрөөр хэлбэл 900 мянган төгрөг за 90 сая төгрөг ч юм уу одоо бодлоготой орлого гэдэг 8
80 сая төгрөгийн одоо гишүүн төлбөр гэж юу гэж байгаа юм. Гишүүдтэй бид одоо 90 сая төгрөг олсон ч гэсэн 80 сая төгрөг бид гишүүндээ өгөх юм тооцоо юм байна. Бид нар өөрсдөө бүтээлээр харуулж байна. Тэгжээж энэний зөрүү үнээр зурцтай одоо бүртгэж шүү. За мөн зарим тохиолдолд бид нар гишүүдээс хүүхэд бодлож авч байгаа юм. За бодлож аваад гишүүний төлбөр чинь 800 мянга. Энэ жишээ энэ жижиг жишээ. За гишүүний төлбөр бол хэрвээ үйлдвэртэй одоо нийлүүлсний дараа гишүүндээ өгсөн тохиолдолд гишүүн төлбөр гэдэг одоо наасыг ашиглана. Гишүүнээс бодлож аваад бодлож авчаад байшин болгосон бол гишүүний төлбөр тооцоо гэдэг наасыг ашиглана. За ийм байдлаар зурчлаа ордог гэх юм бол нэлээд тушаал маань нүүдийн одоо босох дарин сэдвүүд хүчтэй ордог гэж бодож байна. За дараагийн зүйл бол одоо магажрын бүхэл хөдөлж ашиг байгаа учраас зарим нь одоо өөрийн малтаа ашиг гэж байна. Тэгэхээр хөл малыг одоо асуудал малын ашиг шинээс одоо орж ирж байгаа байна. Тиймээ ноос аль шиг энэ одоо өөрийн үйлдвэрээс олж байгаа бүтээгдэхүүний хэрхэн юм бэ? За мөн малын нас дэвшилтийн энэ зүйл сүргээ өөрийн үйлдвэрээс яг ингээд заавал нэг ярьж байгаа юм гэхээр анхны өөрийн одоо ямаатай ашиг байж байгаа ноодгоо шууд үйлдвэртгөө тэрийг нөгөө орлуулалтын оролт гэж бүртгэж байгаа ороо шууд энэ адилхан зүйлийг яриад байна. Тэгэхээр эхлээд нөгөө оршооныхоо ямаанаас авсан ноодгоо оршооны төлөвийг бүтээгдэхүүн гэж эхэлж орлуулж аваад тэрийг харин ямар үнээр бүтгэж авах вэ гэдгээ одоо шүүд эргүүлэгчид өөрсдөө ямар үнээр одоо бүтгэж авах вэ гэдгээ эргүүлэгчид үзэсгэлэнтэйгээ энэ үнээр таваад бүтгэж авсны дараа зах зээл одоо бодлоос өмнө хоёрын зөрүү болоод юу болох вэ штэ баг болж ирэх нь штэ тэгэхгүй шууд оршооныхоо одоо ямааны ноодгоорыг зах зээл бодлуулсан үнээрээ шууд орлого аваад энэ орлогын төв бас өсгөөд байна гэх юм аа. За оршооны гишүүн нодлох орлого буюу нодлох ашгийг бас оршооны хуулиар тогтоож зааж өгсөн. Оршооны бодлогын орлогоос боловсруулалтаас хамгаалсан гишүүн төлбөр орлогын үйл ажиллагаанд оролцсон зардлыг хасаад албан татвар төлсний дараа оршооны гишүүн одоо хөрөнгө болон оролцооны хэмжээгээр одоо хөрөнгө байна. За манай бушууд зарим бушууд одоо гишүүд ноодгоо олохгүй бол хөрөнгө биш бол нэмэгдүүлээд ингээд яваад байгаа тохиолдол байдаг. За үүсгэн байгууллагад хамтран болсон бид ноодгоо ашиглаж авахгүй дандаа хөрөнгө нэмэгдүүлээд явна гэдэг. Зарим гишүүд бодлоготой байдаг. Тэгэхээр иймэрхүү одоо оршооны гишүүн өөрөө эндээ юу хэлэх гэдэг нь олон гишүүн өөрөө саналаараа би энэ ноодгоо авахгүй хөрөнгө нэмэгдүүлнэ гэсэн тохиолдолд хөрөнгө нэмэгдүүлж бичлэг хийгээд ноодгоо одоо боорох байдлаар гэж ингэж явуулсан. Тэрнээс бол гишүүний саналыг авчихгүйгээр шууд одоо хөрөнгөийг нэмэгдүүлээд ноодгоо шиг нь авахгүй байна. За асны бичлэг нь бол тэр байна. За оршооны төлөв ноодгоодыг ганцхан бэлэн өнгөөр биш бас бараа материалаар бодлогын хэлбэр оршооны хөлбөр бараа бүтээгдэхүүн үргээр хэлний бараа өгч юм тийм байдлаар шийдвэрлэдэг. Тэгэхээр тэр бол гишүүдийн хугацаас шийдвэр гарсан байж одоогийн шийдвэрээр бараа бүтээгдэхүүнээр шийдвэр гарсны дараа болсон зүйлээ. За оршоон дээр бол татварын хөнгөлөлт чөлөөт гэдэг хоёр болсон.
хөнгөж байдаг. Нэгдүгээр нь бол түрүүний ярьсан оршооны зурчлалын ордог. Гишүүдийн бүтээгдэхүүний бодлого үйл ажиллагааны зурчлалын үнийн зөрүүгөөс болсон оршооны ордог байдаг. Нөгөө жишээ авсан тийм ээ. За нөгөө 100 сая нийлүүлээд гишүүндээ 80 сая төгрөг өгсөн бол 20 сая төгрөгийн зурчлалын ордог болно. За энэ зурчлалын ордог бол аж ахуйн нэгжийн ордын татвараас 100% чөлөөлөж. Тэгэхээр бид нар зурчлалын ордогоо хэрвээ яг зөрүүгээр 20 саяар үлдчих юм бол хэд бид боломж байна. За энэ бол нэгдүгээр аж ахуйн нэгжийн ордын татвараас чөлөөлөж. Хоёр дахь зурчлалын ордогоос салгаж үлдгээд бид нар аж ахуйн нэгжийн ордын татврыг тайлбарлаа гаргахад энэ хөнгөн чөлөөсийн хэсэгдээрээ бид нар манай яг зөвхөн гишүүдээс авсан гэдэг тийм ээ. Тэгэхээр яг энэ 20 сая төгрөг бол манай гишүүдээс гишүүдийн бүтээгдэхүүнийг зурчлалын хамгаалалт гэж холбоо цаашид бид нар татвар тайлбарлаад өгчих юм бол бид нар энэ хөнгөн чөлөөсийн тэгвгээр боршоонд нэг юм чөлөөт байдгийг гэсэн гэж бүтэхгүй яваад байвал бид нар энэ чөлөөтний хийж авч чадахгүй маа. За дараагийн нэг боршоонд олж байгаа бас боломж бол аж ахуйн нэгжийн албан татварын ордогоос татвар ногдох ордогоос түүний ярьсан болцгүй эрсдлээс хамгаалах сан маань татвар ногдох ордогоос асагдаж өгдөг. Тийм татвар дүнгээс асагдана гэсэн. Энэ бол аж ахуйн нэгжийн ордын татварын хуулинд байгаа 15 дугаар зүйл заасан байна. За мөн бусад аж ахуйн нэгжтэй адил хөнгөлтийг эзлэн. За 22 дугаар зүйлийн 5.10 гэдэг хуулийн заалтыг бичсэн байгаа. За энэ бол үр тариа хүмүүс хүнсний ногоо сүү жимсгэн хижээлийн ургамал эрчим дахааны аж ахуй мэд насаа бүтээгдэхүүнийг өөрөө үйлдвэрлээд тэгээд борлуулсан байх юм бол тухайн үйл ажиллагаанаас олсон орлогоос нь гарсан зардлыг хасаад татварын төлөв татварын 50% эзлэнэ гэсэн үг. Хүмүүс хүнсний ногоо тариад өршөө байдаг тухайн үйл ажиллагааны орлогоос төлөв татварын 50% эзлэх юм болж байгаа. За мөн ногдох ордог гэж хоёр зүйл байгаа шүү дээ. Ногдох ордог гэдэг нь бол ерөнхийдөө нэг ордог гэж ойлгосон. Ногдуулах ордог гэхээр яг татвар төлөвлөсөн гэж байгаа юм. Ногдуулах ордог. Тэгэхээр татвар ногдох ордог нь 1.5 тэрбум төгрөгөөс ихгүй байхаар бол 90% эзлэх боломжтой. Уул уурхай, сутгуур сандаа тамирчдсан гэдэг газрын төсвөлтөөс бусад үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжийн хувьд ийм хөлтөлт байж юм байна. За мөн Улаанбаатар хотоос 500 км-ээс аслагдсан бол төлөв татварын 50%. 1000 км-ээс аслагдсан байх юм бол төлөв татварын 90% хөнгөлөх боломжтой. Гэхдээ энэ хөнгөлтийг эзлэхдээ зөвхөн Улаанбаатар хотоос аслагдмал байх юм бол татвар хөнгөлөх юм уу? Хөнгөлөх юм байдаг ойлгомжтой. Хамгийн гол нь нэгдүгээр бол татварын албандаа хүсэлтэд хүргэх хэрэгтэй тийм ээ. За манай байр суурь юм байгаа. Дээрээс нь тэр боршоо бол байнгын үйл ажиллагаатай байх хэрэгтэй. Нийгмийн даатгалд хөдөлдөг ажлын байр бий болсон ийм боршоо хөнгөлт идэх юм байна гэж байна. За нийт ажилчдын 20-аас дээш ажилчтай ажилчдын 3.2-оос дээш хоёр бүгдийн бэлтгэлийг эзэлж байгаа нь бол бас эзэлдэг хөнгөлт байх юм байна. За нэмэгдсэн уршаа татварын хууль. За нэмэгдсэн уршаа татварын хууль 13 дугаар зүйлээр бол нөөцийн чөлөөтийн заасан байдаг. Би яг энэ боршоонд эдгээр гараа хамаатай ойлгох юм гэдэг энэ зүйл заалтуудыг бол оруулсан. За газар тариалан эрхлэх
Тэгэхдээ дотооддоо тайлбарлуулсан дүн сүнсний ногоо, сурах жимсэх нь үйлдвэрсэн гурил энэ бол ерөөсөө нэгдсэн үеийн бас чөлөөлөх төлөвлөгөө гэсэн. Тэгэхээр нэгдсэн үеийн албан тушаалын чөлөөлт гэж байгаа, хасалт хийх гэж байгаа бидний дандаа хоорондоо ялгаатай. Ерөөсөө төлөвлөгөө энэ бол чөлөөлт юм байна гэж 14 нь болохоор хасалт хийх бас. Тэгэхээр аль нь хасалт хийх, аль нь чөлөөлт хийх юм манаас бас зарим нэг нь одоо ялахгүй байж магадгүй. Тэгэхээр ийм ялгаа байгаа шүү. За Монгол Улсын нөхцөл дэвсгэр дотоодын түүхийг хэлээд боловсруулсан дотоодоо боловсруулсан хүнсний сүүс бүтээгдэхүүн бас нөөцөж чөлөөлөх тийм ээ. За мөн үйлдвэрийн аргаар төвлөрч бэлтгэсэн дотоодоо боловсруулсан тураг болон шууд хэмжүүлсэн боловсруулаагүй дотор эрхтэн дайрах. За энэ бол бас чөлөөлөх нь. За экспорт гаргасан түүхий наалуур угаасан самсан наалуур аль шиг бас нөөцөж чөлөөлөх юм байна. За хэрвээ хошоо нөөцийн суулгыг төлөвлөж байгаа 50 сая төгрөгнөөс дээш бодлоготой авахтай болох юм бол хан төлөх ёстой нөөцөөс бодлоготой авсан бараа бүтээгдэхүүн бодлогох зориулсаар одоо бодлоготой авсан бараа ажил үйлчлэгээр төлсөн импортоор оруулсан бараа бүтээгдэхүүн төлсөн нөөцүүд бол хасагддаг хасалт юм. Энэ 14-1-ийн дүрмсэн зарлага ад аж ахуй газар тариаллын үйлчлэл эрхэлдэг хувь хуулийн эдгээр тэгэхээр боршооч хувь хүн те өөрөө бэлтгэсэн буюу тариалсан үйлчлэлийн анхны боловсруулалтанд ороогүй максимум өндөр газ ширхтний хоньны ноолоор савгийн хөөр гэдэг их мэтчлэн эдгээр бүтээгдэхүүнүүд 5% мадаас орсон байна. Нэг дотооддоо үйлдвэрлэсэн дотоодын үйлдвэрлэгчдэд борлуулсан үнийн дүн 10% албан тушаал шингэсэн гэж үзээс тэдгээрийг худалдан авсан албан тушаал суулгын төлөвчийн албан тушаалын уг хувиар хасалт хийнэ гэсэн байна. 14-1-ийн тэгэхээр энэ болохоор тушааны нөөцийн өөрчлөлтөөр нөөцийн хуулинд ямар өөрчлөлт болсон гэхээр 14-1-ийн дүрмж заасан барааг дотоодын үйлдвэрлэгчид зуучлан борлуулсан бол борлуулсан тушааны тухай боршоод шүүнийхээ түрүүний дээр төрсэн бүтээгдэхүүнийг дотоодын үйлдвэрлэгчид зуучлан борлуулсан бол дамжуулсан борлуулалт тооцохгүй гэсэн заалтууд орсон байгаа. За жижигхэн жишээ авч харъя. За үйлдвэрлэлд эрхэлдэг тушааны хувьд борлуулалтын орлого нь сая төгрөг байсан. За тэгвэл сая 100 мянга. За тэгвэл нөөцийн тооцоогоо яаж хийх вэ гэхээр сая төгрөг борлуулалтын орлогон дээр бичигдээд 100 мянга төгрөг нь одоо манай төлөх ёстой нөөцөө гэж байна. За тэгвэл бид нар нөгөө бараа бүтээгдэхүүнийг зарж бодлохоор юм одоо үйлдвэрлэлийнхаа зарж ашиглахаар юм уу бараа бүтээгдэхүүн бодлож авсан бол тэрэндээ төлсөн 80 мянга төгрөг 880 мянга төгрөгийн бараа бүтээгдэхүүн бодлож аваад 800 мянган бараа материалд бүртгээд 80 мянган нөөцийн тооцоо буюу төлөвлөлтөөр дүнгээс хасагдана гэсэн үг байна. За тэгээд сая 14-1-ийн дүрмж заасан байсан шүү дээ тийм ээ. За хувь хүнээс малчнаасаа одоо аль шиг бодлож авчээ 55 мянга. За тэгвэл 5 мянган төгрөг нөөц шингэсэн гэж үзээд манай төлөв нөөцийн тооцооноос 5 мянган төгрөг хасагдаад нэгсэндээ манай төлөвлөлтөд нөөцийн одоо өөр хэдийн төгрөг авахгаар 100 мянгаас 85 мянгаар засаад 15 мянган төгрөгийн нөөц гарах нэ гэж ойлгох хэрэгтэй. За татварын бас нэг өнгөлт нь юу гэхээр хятадшуулсан гоорн гэсэн ээж үйлдэл аж ахуйн нэгж оролцоо үйлдэл гарч ирсэн. За тэр нь болохоор борлуулалтын орлого 50 сая төгрөгнөөс бага байх юм бол зөвхөн одоо орлого нь болохоор
зааж таслах шаардлагагүйгээр нэг хувийн татвар төлж болно гэсэн. Нэгсэндээ 50 сая төгрөгийн бодлоготой оролцоотой байх юм бол нэг бүх буюу шууд орлогын дүнгийн нэг бүгээр 500 мянган төгрөгийг болоод хуршаалсан. Гэхдээ хямдруулсан гормыг одоо ашиглахын тулд татварын албандаа бас өсөлт хийдэг. Тэрийг одоо 23 онд бизнес манай хуршаалны бодлоготой оролцоо 50 сая хүрхгүй гэж үзэж байгаа бол 22 оны 3-р өдрөөр багасаад манайхын хямдруулсан гормоор тайлбар өгөө татвараа төлөё гэж өсөлт хийгээд 23 оноос эхлээд хямдруулсан гормоор тайлбар өгөө явахын боломжийг бас олгосон байна. За мөн 0.3 төгрөг буюу 300 сая төгрөгтэй тийм ээ. Сая энэ 300 сая төгрөгийн олдтой байх юм бол гэхдээ хямдруулсан гормоор тайлбар өгөөгүй оршины тухайд ярьж байгаа шүү аж ахуйн нэгжийн тухайд. Тэгэхээр бид нар аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тайлбар өгөхийг бол эхлээд аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тайлбар дээр 300 сая төгрөгийн бүртгэл манай орлоготой байгаа шүү гэдгээ бас татврын тайлбар дээр тэмдэглэгээ хийж байгаа. Үйл ажиллагааны орлого засах гэсэн тэмдэг байж байгаа. Одоо аж ахуйн нэгжийн орлогын татврын тайлбарын нэгэд харангуй хамгийн нүүрний хэсэгтээ тайлбарын маяг байдаг байхгүй. Тэр дээр болохоор үйл ажиллагааны орлого засах гэдэг хоёр сургалттай 300 сая төгрөг хүртэл орлоготой 300 сая төгрөгөөс дээш орлоготой байна. Тэрний 300 сая төгрөг хүртэл орлоготой гэдгийг бид нар тэмдэглээд өгөх юм бол бас нэг хувийн татвар төлөх боломжтой байна. За аж ахуйн нэгжийн сегментээс чид болон жижиг сегмент, дон сегмент, том сегмент гэсэн мөн энэ орлогын хараад тайлбар хэдэн бүрийн тайлбар хэдэн удаа гэдэг бас хэдэн удаа тушаах уу гэдгийг бас одоо хууль тодорхой тусгаж өгсөн байдаг байна. Тэгэхээр 300 саяас 1.5 тэрбум орлоготой байх бол 10% татвар төлнө. Татврын тайлбараа 2 удаа. За 1.5-аас 6 тэрбумын төгрөгийн орлоготой энэ бол татвар навдаг орлого гэсэн үгтэй. Орлоготой байх бол жил 2 удаа тайлбар өгнө. 6 тэрбумаас дээш орлоготой байж жил 4 удаа татврын тайлбар өгөх юм байна. Эцсийн дүгнж хэлэхэд бол оршоо өөрийнхөө онцлог тохируулан нэгэн мах бүртгэлийн заавар аргачлал гэдэг ярьдаг шүү дээ. Нэгэн мах бүртгэлийн хууль дээр туссан. Ийм өөрийн үйл ажиллагааныхаа онцлог тохируулгаа за манай оршоо түүхийд бидний төлөв оршоо аваа. Бид нар зурчлалын орлого гэдгээ ингэж бүртгэнэ. Гишүүн бас эдгээрээс хэрвээ түүхийд бараа бүтээгдэхүүн нийлүүлэх юм бол бид нар үйл ажиллагааны орлогоо ингэж бүртгэнэ. Гэх мэтчлэн өөрийнхөө дотооддоо тийм ээ нэгэн мах бүртгэлээ орлого бүтээн зөвшөөрлөө бараа бүтээгдэхүүнээ яаж бүртгэх юм бэ гэдэг зүйлээ тусгасан ийм бодлогын баримтчигтай байх юм бол энэ бодлогын баримтчигээ мөрөлдөг болгоод оршоондоо хэрэгжүүлээд нэгэн бодлогчтой бол нэгэн бодлогч яг энэ бодлогын баримтчигээ дараач мөрөлдөөд бүртгэлээ өгөх юм бол бидний бол их төвхтэй байж тийм ээ. Тийм болохоор оршоо орлогын нэгэн мах бүртгэлийн бодлогын баримтчиг гэдэг зүйлийг бол өөртөө дотооддоо олсруулаад мөрдөж байгаа гэж хэлсэн. За мөн гишүүдийнхээ бараа бүтээгдэхүүний орлогыг бол зурчлалын орлогоороо бүртгэх юм бол түрүү хэлсэн тийм ээ. Аль бидний нөгөө төлөхөд байгаа татврын хэмжээ буурна. Нөө төлөвч яарах болоход байгаа тэр хэмжээгээр орлого маань зурчлалын орлого гэдэг хэд дахин илүү орлогч нь боох юм байгаа шүү дээ. За тэгэхээр татврын хөнгөлт чөлөөтэй бид эддэг ийм боломжууд дахиад тэрийг бас ашиглаж чадах байна. Тэгэхээр бид нар бүртгэлээ үүсгэх анхнаасаа зөв өртөөд бид нар ийм онцлогтой байгууллагууд ингэж бүртгэлээ өртөө гэдэг ингээд цааш нь тайлбарлах юм бол бид нар хөнгөлөлт аж ахуйн нэгжлэр ч гэсэн татвар зурчлалын орлогоос төлөхгүй. Тэгэхээр бусад үйл ажиллагаанаас нэг хувиар ингээд төлөө явчих юм бол маш бага татварын дараад багтай юм байгаа. Тэгээд хөнгөлөлт чөлөөтөж бас эдгэх юм боломж байна. Тэгэхээр бүгд маань өөрсдөө энэ талаар хууль дүрмээ илүү бий болгох яаж сурах бас ялгаатай олон юм байна.
санагдаа. Тэгээд яаж цангараад богино хугацаанд хамгаалах айлтгал илүү их мэдээд хүргэхэд тэгээд хичээлээ. Тэгээд илүү дэлгэрэнгүй одоо хууль зүйн судлаад ийм боломж байдаг юм байна гэдгийг бас мэдэж аваад цааш нь ч гэсэн одоо энэ эхлэн гол жирэг байгаа эхлэн голдаа тайлбараа гаргадаг хүмүүс мэдээж байжлаа. Тэр тайлбар гаргадаг хүмүүстэй ийм онцлогтой байдгийг цааш нь ингээд дамжуулж үлгээрээ хаалны ажил амжилт хүсье гэсэн. Тайлбар баланс гаргахтаа компани хамаатай гаргадаг. Одоо өөрчлөгдөж байгаа.
хошооны ягтмал бүртгэлийн заавар журмыг шинээр заавар журмаас сангийн яам дээр ажлаас гарч ажиллаж байгаа. За гүндүмээ огсууд тэр ажлаас орж явж байгаа. Энэ сангийн яамны вебсайт тийм тавигдсан байна. Тэгэхээр та нар ягтхан бодож байгаа бол одоо энэ баг хэрэгтэй. Хэлцүүлэх хэрэгтэй явж байгаа. Сарын хугацаанд ажиллана. Энэ дээр хэлцүүлэлтээр магадгүй 7 сарын сүүлдээ 8 сар батлагтаа гаргана. За батлагтаа гараад тэгэхээр яг иймэр хошоо ягтхан бод бүртгэлийн заавар журмыг ягтхан бод бүртгэлээ гаргана гэдэг нь одоо баланс маяг бүхнийг гаргаж байна. За энэ бол нэг асуудал байна. Хоёрдугаар нь бүгдээ шийдэж хошоо гişүүдээс түүхийг аваад ашиг ноо гişүүдээс ноогоор аваад үндэсний үйлдвэр тушаагаад тэгээ одоо 100 сая төгрөгийн ноогоор тушаагаад тэрийг аваад бүтчихээр чинь тэрэн дээр татвар тавьчихад байна. Гэтэл 100 сая төгрөгийн ноогоор чинь хэдэн төгрөг нь магадгүй 80 сая гişүүдэд төлбөр. Тэгвэл үлдсэн зөөрөө 20%. Энэ 20% бол манай хошооны гişүүдийн түүхийг аваад зах зээлд оруулсан зуучлалын оролцоог баланс дээр зуучлалын оролцоог бүртгээд өгөх татвараас зөв чөлөөлнө. Энийг манай хошоод хийж чадахгүй учраас өнөөдөр татвар юм байна. Тэгэхээр энэ бүх цаана журмч нь одоо энэ батлагтаар гараад ирэхээр энэ дээр манайхан одоо зарим тооны ягтаа оршоогоос цуг. Тэгэхээр сумын төвлөрөд ч юм уу аймаг төвийн ягтаа тайлбар багасаа гаргадаг нөгөө хошооны онцлог гэдэг байна. Хошооч компани хоёроос өөр онцлогтой гişүүдийн хувийн төсөв хөрвүүлж байна. Тэр одоо мад хошоо өөрийн махтай хошоо. Өөрийн махтай ямаатай хошоо ноогоо манай өөрийн одоо хошооны өөрийн ямааны одоо бадын түүхийг тусган бүртгэнээс хэлцэл яваад авах юм байна. Ийм юм хөвгөлтөд а түрүү бас ингээ шигчээр гарсан юм байна. Борцгүй эрсдлийн нөөцийн сан нөөцийн сан татварны бодлого чөлөөлөв. Өөрөөр хэлбэл Оросоос нөөцийн сангаа авчирдаг үзнээс нь татвар төлөх гэсэн үг. Бахар ханаар ярьдаг. Гэвч манайх тэрийг бас хийж чаддаг. Тэгэхээр 20 жилийн нэг бодлогын 20% нөөцийн сангаа авчирч болно гэдэг үгээр цаагаар гарсан гэдэг чинь 20% нөөцийн сангаа чөлөөлөх гэсэн. Ийм юмнуудаа бол сайн мэдж авахгүй учраас одоо яг цаашдаа ялангуяа таавал үндэсний үйлдвэрүүдтэй холбоотой гэж байгаа учраас цаашдаа өөрийн гэсэн ягтантай оршуулсан ягтангаа за өөрийн гэсэн ягтанууд одоо өөрийнхөө менежерээр хайран гаргадаг ягтануудаа зөв энэ сургалтын суусах хэрэгтэй. Энэ заавар журам одоо ингэ гараад илүү тодорхой болсон энэ зүйл манай хошоо өндөр татварын бодлого гаргаж байна. Тэгээ хошоо онцлогтой хэдэн зуун гişүүдийнхээ мачтайхаа бүгдийг зах зээлд оруулж асар өндөр рүү гаргаад ихтэй тэр чинь нэг хэсэг нь гişүүд нь хөлбөрний явж байдаг үнэн бүгдийг юу явж байгаа шүү. Нэг бүтсэн хэсгийн зуучлалын орж явж байгаа тэр татвар шалгаж тэрийг ядарсаар гэж зуучлалын бүгдээр юм. За хошоо гадны зээл тусламжаас хөрөнгө одоо бэлгэн тав англи тав тэрийг олгохгүй. Тэгийн боловч чинь татвар юу яах вэ? Ана одоо хошоо тэр төслөөс 20 сая төгрөгийн одоо үтэрхүүн танах хөрөнгө тэрийг танаа орлого байна гэдэг чинь юм татвар орж ирж шүү. Тэгэхээр тэрийг өөрийнхөө яах вэ? Хөрөнгөн дээр энэ бол манай хөрөнгө. Нэг жилийн хугацаанд бол өөр дээр тавьж өгч байгаа дараа нь өөрийнхөө хөрөнгө болно. Тэгвэл татвар байна. Ийм онцлог хошоонд ирэх байдаг. Энийг бол танаа ядар садаг ягтан бодлоготой шүү болж байгаа юм бол тэр 50 сая мос үгүй. А тийхгүйгээр зүгээр нэг жилийн гişүүдийн нормыг засаар бодлого 50 сая байгаа. Тэрний чинь нэгэнхэд гişүүдийн төлбөрний явж байгаа. Үндсэн жоох хэсэг дуусах. Тэсэн татвараас төлөв. Ийм юмнуудын онцлогын ялгаарт өнөөдөр цагаан учраас ийм онцлогуд байдгиймаа гэдгийг бид зөвхөн 30 минут хэлж өгч байгаа. А цаашдаа энийг бол марийн бодлогоор бүсгтэй байдаг юм. Одоо яаж ингэж таамагаас гэрхтаавал энэ сургалтыг хийгээд явсан бол цаашаа гаргаа. Маш чухал асуудал болоод таамагын хошооны хөгжил гэж болж байна. Үндэсний үйлдвэрчээс одоо хошоотой хэцүү байна гэдэг асуудал тавьж байгаа учраас энэ бүтээл ялгарлахын тулд одоо яах ёстой гэдэг ийм асуудал цаашдаа гарчна гэж болж байна. Өнөөдөр бол та яг ерөнхийдөө нэг юм онцлог байдаг юм байна. Энийг цаашаа илүү нарийн боловсруулах хэрэгтэй байна гэдэг ойлгож өөрөө нөгөө малчид ийм баримт шүүр бүгсэн юм байна. Гэхдээ энэ нөгөө
мачтын өгж байгаа нөгөө түүхээр нааш маань нэг чи өөрхий тэгээд нэг зүйлийг багтаах учраас энэ дээр бол мачт дотор шиг юу ийм байдлаар шиг шороо Гэхдээ нөгөө зарим мачтай юу суманд болохоор бүрийн байцаар чинь өөрөө стат өдөр мачт зарим одоо шиг одоо гарах үүсдэг гэж байгаа. Одоо эсвэл бошоор хүмүүс бүрийн байцаар чинь мачтай хүмүүс олсон юм шиг яг нөө шиг гэдэг одоо хоттой цаашаа хандаад гэрээ засаж өгнө. Нэрсэн системд олчих бүх багц чинь гэсэн үг шүү дээ. Тэргээр төлөвлөсөн бас нөгөө орчин болгож байна. Хоол хийж байгаа юм. Тэр одоо бид нар зон сая төгрөгийн одоо мачтаасаа өсөж яваад үүсгэж өгсөн. Бид нар ордохдоо зон саяар нөгөө одоо нөгөө рууцтай гарахаар үгүй юм. Цоочтой боломжтой гэдэг шүү дээ. Өшөө өсвөл тэр 100 саяараа бүтгэж болно. Тэр нь бол нээлттэй. Хамгийн гол нь тэр 20 саяар цоочтой орохоор бүтгэж нөгөө нэрсэн систем өөрөө ингээд цоочтой орохоор боломжтой. 100 саяар бүтгэж заавал одоо ийм баримтууд заавал шийдэ. Ачаад ийм баримтаа шийдэж манай хошооны нөгөө бодлоо орж ирэх байхгүй юу? Бодлоо чинь ачаад баримтаа шийдвэл манай бодлоо орж ирэхгүй бодлоо чинь гарч ирж байгаа бодлоо гарч ирэхгүй шүү дээ. Тийм учраас заавал ачаад шийдэж байгаа. Үйлдвэр Оршоо өөрөө орохоо шийдвэр шүү дээ бас. Оршоо орохоо шийдвэр төгсөж түрээсэн тийм нөгөө системийн хурдан зоочтой орохоос гадаад шүүх төлөвлөлтөөр салгаж шийдэж бид одоо зоочтой орохороо бүрийн тайлбар орох боломжтой гэдэг байна шүү дээ. Зөвхөн ийм байх юм.